Genius. Let's do this. Тулдаа, тулдаа, тулдаа явчих, тулдаа явчих. Daаш, daаш. За, манайхаан нэрээ энэ тоглоом бүр аймар гоё, загвар энэ тэр нь ч гоё, skill нь ч гоё. Энэ тоглоом бүр аймар гоё тоглоом юм байлээ. Тэгээд Better than Blox Fruit. Blox Fruit-ээс бүр хамаагүй гоё тоглоом байна. Та тэгээд тоглох гэж байгаа бол нэрээ за би хэд ер нь та тоглосон биш. За, мэж очлоо, за. Бэж танд энэ яа тийм бэ? Манайхаан, what is this? What is this guy? А 205 к, а энэ тийм юу юу энэ Dark Blade байгаа гэнэ. 250к money өстэй 150 gems гэнэ. <gasps> Анда анда мэж бараг яа авах гэж байгаа юм бэ? Яа анда яа к жан юу Аа жан да за би миний жоохон шаагаал тэгэл авчих юм байна. За, манайхаан энэ удаагийн бичлэг зэрэг энэ Dark Blade авах юм шиг дээ. Let's go. You can do you. This is you can hide do do. За байж анда чи тэ дайр үхэд үрж. За түшээ байж. Зүй завц. За 98 к 98. Юу вэ? Юу ярих гэж? Замнаха авцгаая. Сүе за Dark Blade зэж нэр миний энэ тэр юу байгаа юм бэ? Энэ яа тий? Нээж үзье л да. Race Roll хэцүү. Тэгэхдээ үнэхээр гоё тоглоом юм тий. Юу тоглоом? Надад бас цайз биш. Залж үзэхгүй. Юм чи Dark Blade болчих. Хүү энэ эффект ямар гоё юм бэ юм ба. За андин чийтэй. За ой манчад эндээс ер нь хөгжлөө анда. За эндээс хөгжицгөөе. За хаа. Аа. Тэгээд Tramalima, pollo di metanfetamina. Тэр чинь юу юм бэ? Аа. Яа. За. Зайнаас ингээд дай дэмэж ингээ болдог юм байна даа. Манч одоо ийшээ дайрлаа. Надад одоо Хүү анди миний дэмэж бүр зүн жинхэнэ аймар гоонд хай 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 миний дэмэж бүр тал цусыг авчлаа. Аймар дэмэж чинь. На дэмэж нам дэмэж. Нэг сайн гоё дэмэж ч гэсэн. Ээ манч ингэсээр болчихсон. Аа оо 276 сая XP. What the hell? Хэн Гожо Сасуке ирэнэ. Шинч нэг хэн билээ? Нэг хүн байна гэж. Тэгэж та энд юу идэв? Энэ юу вэ? Энэ сигмтэй. Богонд байж та эхлээд юугаа устаа. Квестээ эхлээд байгаа юм шүү дээ. Энэ юу нэ? Reroll rate гэнэ. Бэж үсээ хэн олчоо? Тийм. Янд энийг чинь нэг хүн ганц цохиод алаад шүү дээ. Юу ямар аймар юм. За эхлээд та. Энэнийхээ юуг яа энэнийхээ юу юу? Энэнийхээ нөт юуг нь олё л та. Квестээ хаана авд юм бэ чи? Аягүй л энэ дээр яагаад та. Чи яг аль дээр нь дарсан байна да? Ман чи байна уу юу? Хэрвээ тооны дараа вэ? Яг вэс гэж байгаа байхгүй юу? Биш үү. Энэ түр дарлаа. Аль дээр нанди хардаа. Чи иймэрхүү юм Биш та. Энэ честээс 10 байгаа задалтай энэ 10. Яа энэ чинь шууд задалж. А 10 болсонгүй юу за хийсгэж задалж. За 102 45. Чи ингээд яа гэсэн бэ? А энэ нэ. Одоо Санж ивэс гарч ирсэн гарч ирсэн шүү. Санж ивэс гарч ирсэн би харин лээ. Гарч ирэхгүй нэ чамд. Аа энэ хүн race гэж юм лээ. А? Тэгээд Одоо одоо нэг Одоо ингэсэн чинь тэгээд Майнк race. Оо чи туулаа болчлоо. Энэ quest гэсэн яав юм да хайгаараа да. Quest яагаад болчих. Quest авахар одоо гоё болж байна. Энд чинь нэр quest гэж байд юм уу да? Байдгүй шүү те. Өөр болсон. Мэдэхгүй ярин тиймэрхүү юм биш те. Үгүй нэр энэ ч одоо ямар ч хүс алдах. Энэ яа тий. Майдик. Хамгийн дээр юу вэ? Суулгаад шүү дээ. Хөөе, энэ нэг суулгаад шүү дээ. Юу. Амар Суулгаад тэр нэг юм боосон юу юм бэ? Хатай 100000 Vampire King хатай. Хаан бэ? Аа чи Хатай шиг нам бодгоо. Аа над руугаа. Тэр юм. 6.5 сая мөнгө тэгээ 10 сая жи 5 соолоо тэгээ нэг blood нэг castle гэдэг Vampire King гэдэг юу авах юм бэ? 6.5 сая. Нэр яа юм бол? Би нэг явна. Биш энэ солоонттой ярилцъя л та. Аа аа за үгүй би болчихсон шүү энэ. За яа одоо энэ аа намайг одоо нийт 10 15 сая damage ав гинэ үзэл. What the fuck болий. Хай хай. Зүгээр энэ quest хэлэхгүй шүү дээ. Энэ Vampire King-ийн одоо энэ Харин аваад би King. Гэтэ яг баг Something. За за аа юу ер нь тэгэхээр зүгээр алах юм байна уу те? Бараг л. За за. Бэл бэлдэр юм. Оо эргүүлэг тэгээд бас. Тэгээ эзэн шиг үлдэн өөрөө дарагдсан юм байна. Тэ. Ойлгочлоо. За за итгэл байж. Оо энэ чинь Vampire King шүү дээ. Solo King нь хаана вэ? Энд ман чинь энд тэгж ирж ирсэн шүү дээ. Яг ирээл тэгэл яг ганц шалгуул хайх ирж ирсэн. Энд арийн нэг эсрэг тал дээр байхгүй байгаа. Соло хаана бэ? Энэ Assistant Master гэнэ. Би өөр Ганц өгдөд шүү дээ. Энэ дээр зогсох боллоо. Ээж what the Ява. Let me see what the fuck. Үгүй дөө мөн чи амьдарсан аа жин үү? What? Тэгээд энэ чинь бүртгэсэн байна. Тэч. Шгүй. Энэ чинь арай л их амьтан биш үү? Албал одоо яадаг вэ? Энэ чинь алж гэсэн бас. Би нэг one punch-лаад секунд гарч ирэх юм. Харин биш, яг одоо л энд хийх хэрэгтэй. Энэ манай вампасны шахаад байгаа. Emotional damage. Хаяа яа яа өөр газар явъя. Ман ч болохоор өөр газар явна. Энэ даа. За, одоо штэ Sailor Island гэх очиад. Энийг би мэдх юм байна. Cursed way. Аа, зүгээр ви рүү яв 2000 хүртэл юу яа чи. Бэс энд хоёр хүн байна. Янд янд ой. Нумаас нэг юм яа авчлаа да. Юу авчив гэснээс одоо энийг босс гэнэ. Хаста. Би нэг юм авчлаа. Оо, анд ман чинь Грифон гэдэг нэг сэлэм авчлаа. Хаанаас? What? Хаанаас юу янда? Hell? Янда хаанаас вэ? Эндээс энд. Аль дагууд явдаа. Бүжиглээ. Хаанаас вэ? Байж байж байж. Биста заа гэж стамина. Йоо, энэ л шүү дээ. Энэ эндээс авчих. Миний 150 к штэ. юм байна. Хүрэх юм уу? Үшлээ. Аа, яа энэ эндээс chest авах юм байна. А эндээс нүд level 3 мах гинэ. Яг дайрах уу? Одоо бүр гоё сонирхолтой болох юм шиг байна. Тэгээ барахгүй штэ. Зүгээр cool down skill гоё юм штэ. За, байж анд яг гоё ингээд дунд нь орж байгаад skill юм ичи. За, X-ээ дарлаа. Оо, зин ямар аймар юм бэ? Оо, хандаа гоё чи бүр зэрэг damage юм байна. Damage бүр аймар. Я хаанаас Аймар галзуу. Оо, бүр 60-аас үсэ яач вэ? Хоёрын эдний бахан юм. Оо, баахан байна даа. Сууг юм байна уу? Гацаа шаа. Оо, янд чернүүд юугаа явсан мэт? Юу? Нөө quest. Quest. Дайр чанд зүр энэ нэг quest нөө тэгээд дайрд үзээ байж. Байж. Андаа юм байна уу? Энэ яг шиг энэ level 4000-аас байж та. А, биш юм байна. Энэ чинь нэг панда юу гэнэ үү? Тэр юм шүү дээ. Cursed Race level гэж байна. Энэ юу вэ? За, тэгвэл болсон нөгөөхөө дуудана шүү. А, окей. Болсон дуудана шүү. Анд энэ чи байдгүй юм байна андаа. Эсвэл босс тийм аймар босс level байдгүй. Энэ ч бас хийд юм шүү. Ой, нааш зүгээр дайръя. Зүгээр дайръя, нэг жоохон шүлэг damage тий. За, байж ингээд хажууд очихоор дайрах уу? Юу чи идэ дуур юм уу? Аль нь вэ? What the hell? Байж би ман чинь screenshot чи. А хай нэг. Гаагуу damage юм бас. Харин. Байж та аа юу шүү дээ. Бадангүй юм би чиг юм хийчлээ. Юм даа хачаа. Юу чи идэ дуур юм? Өө, намайг гац удаа шүү. Аа, би зүгээр зүгээр. Чиний юм чинь арай бага байгаа. Йоо, энэ skill effect. Юу вэ энэ одоо? Чи натам ингэж дайрчихсан юм. Юу юу вэ? Яа. Энэ яагаад байгаа юм бэ энэ одоо? Да. Анд баг Анд яаж энийг ачааглаад дуусгах те анда тэгэхээр гоё юм шүү. Надад мод хэрэгтэй наа. Одоо би энэ Мала энэ чи алччихээ. Хэн нэрэд алчваа? Энэ чи алччихээ. Яагаад би дээр юм нэмсэг юм? Эсвэл тэн дээр нь аймар damage юм байна уу гэсэн. Энэ чи cool авчихсан байсан юм уу? What? Bro, what are you talking about, man? Энэ дээр нь чи бүр cool. Okay. За. Тэгээд дуусах дөө. За манч нэг гоё босс ч одоо явуулж тэгээ бичлэгээ дуусганаа гоё. Тэгээ тэрүүгийг л screenshot хийх штэ. Тэгэхээр хүү анд энэ эндээс боссуудыг бүгдийг нь алчжээ. Энэ жинхэнэ one punch хийгээд алчихсан юм шүү дээ. Аа, энд панда л юм. Ямар сигма панда вэ? За гоё ингээд ха. Кимчигээрээ анда кимчи. За. За. Бичлэг таалагдсан бол like, subscribe дараарай.